50 арзмарын одоо талын баатруудын хуушил гинэ. Дэндүү хоол байна. Бүр ийм том тасаг хоолоор та. Би бол одоо ингэж ичдэг. Одоо юу нөгөө Японы ваги өхрийн мах, Монгол ваги өхрийн мах ч одоо энд байна штэ. Үнэхээр одоо бэлчээрийн мах гэдэг чи одоо энэ. Ямар гоё юм бэ? Ийм гоё уушрыг иднэ гэдэг чи ер нь гацтай явж шүү. Сайн үзэгчтэй. За аялын тойр нэвтрүүлэг Чингис хааны хүрээ гэдэг гоё зуучны баас дээр ирсэн. Хаашаал харна өрнө гэдэг монголчууд маань энэ сайхан бүргэдийн баяраар их гоё сайхан цугулж чаддаг, цэнгэж чаддаг. Нэг ялангуяа одоо дэлхийн одоо аялал жуулчлалын хувьд бол хаач байхгүй одоо бүргэдээр ан хийн гэдэг чинь одоо дэлхийн нэг цөөхөн эдхэн ус үндэстэн байдаг. А тэр дотроо одоо манай одоо Монгол улс буюу одоо манай Баян уулгийн Сэлэнг, Дархан уул аймаг гэдэг одоо олон аймагаас ирсэн сайхан бүргэдчин залуус цугулцыг сайхан арга хэмжээ болж байна. За өнөөдөр өстө маш гоё болж байна. Ялангуяа өстө Казахстан, Кыргызстан, за манай Баян уулгийн Сэлэнг гэдэг Орхон аймаг гэдэг олон газараас одоо сайхан бүргэдчингүүд ирсэн. Тэгээ одоо эртнээс одоо манай монголчуудын манай Казах зон олны бас одоо салшгүй гоё соёл нь одоо энэ шуулах гэдэг том соёл байж байгаа. За тэгээд энэ олон сайхан бүргэдчинтэйгээ уулзсан чинь та нарыг харсан чинь сэтгэл хөдлөж байна. За сайн байна уу та? За миний алдар бол Баян уулгийн аймгийн Улаан сумын иргэн 62 настай Башахан гэдэг одоо Ахмад бүрхчин байгаа. Энэ залуугийн нэр бол Одршийн Баглаан гэд бас Долооны дамжсан бүрхчингүн. Одоо дэлхийн маш олон улсад одоо шуулхуу хөгжиж байгаа гэсэн хамгийн гол одоо хүчтэй хөгжиж байгаа өв соёлоо авч үлдсэн газар бол яа харахгүй одоо манай Баян уулгийн Казах түмэн маань одоо яг энэ соёлоо авч үлдэж байгаа. Ер нь нийтдээ одоо хэд орчим одоо энэ шуулхуу бүргэд дээр ан хийж байгаа одоо Казах түмэн байна. Манай аймагт бол энд 300 гаруй бүрхчин байгаа. Тэрний бол одоо 150 бүрхчин одоо Баяр наадамд оролцож байгаа. Миний санахаар ерөнхийдөө 2000-ад оноос манай Баян уулгийн бас Казах нөхдүүд маань бас энэ мартагдж шахсан соёлоос сэргээгээд тэгээ үүнээс хойш одоо 19 дэх жилдээ 19 дэх удаагийн том бүргэдийн баяр болж ин гэдэг бол бас манай монголчуудын одоо өв соёлын салшгүй том хэсэг. Нэгдүгээр, хоёрдугаар бас энэ аялал жуулчлал дэлхийн олон улсуудын аялал жуулчлалд одоо манай Казах түмний маань оруулж ирж байгаа хүмүүсийг бас аялуулж байгаа хувь нэмэр бол асар их байгаа. Тэгээд та бүхэндээ одоо бас баяр хүргье. Тэгээд энэ сайхан гоё арга хэмжээ зохион байгуулж байгаа. Тэгээ манай нийслэлийн аялал жуулчлалын газар, за манай одоо энэ сайхан жуулчны бааз. Тэгээ та бүхэн маань одоо энэ сайхан арга хэмжээ өргөж байгаад бид нар бас маш их баяртай байна. За баярлалаа. Одоо бид нарыг соёл Казах ард түмний занцлыг үеийн бол Монголын ард түмэн төр барьж байгаа улсууд бол дэмжиж ирсэн. Бид нар их баярлдаг юм аа. Одоо тэрний аш тус нь одоо өнөөдөр одоо дэлхийд танигдж аялал жуулчлал таатах зорилготой бас бусад энд Баяр наадамд бол бид нар ингээд одоо энэ одоо төр барьж байгаа улсууд энэ аш тусаар бол энд Баяр наадамд оролцож байгаа шүү дээ одоо. Ахаас би бас нэг юм асууя гэж бодож байна. Одоо манай энэ Казахстан, Кыргызстаны одоо шуулж байгаа бүрдээр ан хийж байгаа хүмүүсээс манай Казах түмний авалж байгаа нь одоо бас хэрэг ялгаатай байна. Бид нар бол үй дамжсан бүрхчин байгаа. Тийм. Одоо энэ Баяр наадам болохгүй ч гэсэн уулан дээр гараад өнөг аваад чонд байруулад одоо тулай байруулад хэрэгс мануул гээд байруулад явж л байдаг.
одоо заавал ийм баяр наадам дээр бол оролцох. Энэ одоо бүргэд бол энд ан барих зорилготой шүү дээ. Тийм, Одоо 25 дахь жилдээ бол одоо нэг чахруу чургаанд буулгаж байгаа болохоос тэр үзүүлэлт нь бол зүгээр бүргэдийг сургах үзүүлэлт. Энэ хамгийн ганцхан зорилго нь ан авч тэрний арьсаар бол одоо өр хөвгдэтежэг Нэг ёсондоо бас энэ дээр эр хүний гоё хэмэр сэргэж гин. Тэгээ одоогоос би нэг 5 жилийн өмнө Сакса дээр очиод манай Жинспек гэдэг нэг дүүтэйгээ уулзч ирсэн. Тэгэхэд одоо сайхан хүлэгмөр, сайхан эр хүн, энэ одоо сайхан бүргэд гэдэг энэ гурван сайхан амтан чинь нэгдэхээр ямар гоё үзэсгэлэнтэй гоё сүрлэг харагддаг юм бэ? Ямар ч одоо хүн тэр бүргэдийн баярыг үзсэн тэр бүргэдээ ингээд сайхан шуулж байгаа казак хүнийг харахаар үнэхээр одоо гоё ингэж огшиж үнэхээр одоо баярлдаг. Би бас одоо бас боддгийн. Манай одоо монголчуудын хувьд одоо Хувилаа хааны үед бол шонхороор шуулдаг байсан тэр уламжлал маань хэдийгээр устдаад байхгүй болсон ч гэсэн казак цон олон маань энэ одоо түүчийг авч энэ соёлыг бас хөгжүүлж байгаа. Тэгээ та нартай маш их баярлж байгаа. Тэгээ та нарын маань одоо энэ бүргэд сайхан өсөж үржиж та нарын маань одоо сүлд хэмээр одоо улам сайхан бадран дээршлэг болтугай сайхан өрөөё та бүхэнд. баярлаа та бүхэнд. To all of the organizers who taking part in this festival to organize it successfully. And he also mentioned that there are many participants from Kazakhstan and Kyrgyzstan. And besides, also Elivary Tan, 28 years old, a young eagle hunter who won second place in the summer. Одоо энэ 19 дэх жилдээ бол явж байгаа тэмцээн бол одоо баг олон улсын хэмжээний тэмцээн болж байгаа. Ягаад гэвэл Казахстанаас 2 бүркчин, Кыргызстанаас 2 бүркчин, бас Селенга аймагаас, бас Төв аймагаас бас энэ бүркчин одоо оролцож байгаа да онцлогтой байгаа. Одоо энэ саяны үзүүлэлт бол нэг мах авч тэгээд чахрууд дуудах үзүүлбэр нь байгаа. Тэр одоо бүркэтийг бол одоо хэр сургасан байна, хэр хэдэн хугацаанд ирж байна. Тэрийг одоо нэг тийм тэмцээн байгаа үзүүлэлт байгаа. Чарга гэдэг байдаг. Тулам ангийн чихмэл арьсанд дуудах тэмцээн болох. Тэгээд одоо тэр хоёрыг бол дүгнээд одоо аваргууд тодорхойлдог. За танилцаа байлаа. За Ган үлцээ. Аарч Цэранд. За энэ яста хөөрхөн амт юм байна те. Ер нь давхшин уу? Энэ гайгүй Энэ юу? Монгол охооны нэг дүлгөөн тайван зан чанар нь За. онцлог байдаг. Ер нь ингээ хүн дэнтэр бол маш юм тайван дүлгөөн. За зүгээр яг нөгөө зориулт нь бол энэ чинь мал хотондоо байх хэрэгтэй юм шүү дээ. Яг мал хотоо хамгаалах байд юм уу? Эзнийг хамгаалах байд юм уу? Яг тэр үед яг тэр нэг ширүүнд огшин зан чанар инстинкт нас илэрч гарч идэг. Ийм юм байна. Энэ жилийн бүргэдийн баяр юу ямар болж байна? Та өмнө оролцож ирсэн үү? За бид нар яг өмнө бол яг Монгол банхартаа бол оролцож байгаагүй. За энэ удаад бас Монгол банхартаа ирж оролцооч гэсэн урилгыг хүлээн аваад маш их баяртайгаар ирж оролцож байна. Өргөн дэлгэр маш гоё том наадам болд юм байна. Өмнө нь бол яг зүгээр нохоогүй бид нар чинь Монгол тайган нохоотойгоо энэ оролцож байсан л та. За яста сайхан амт байна. За энэ ихэд Монгол улсын авраг цолтой Монгол арслан бавлаг гэдэг нохоо. За Монгол арслан гэдэг нь болохоор тухайн нохооны нөгөө ургийн ов гэдэгтэй л хүнээр ургийн ор Арслан ургийн одоо бавлаг нах. тий бавлаг гэдэг. Бавлаг гэж юу гэж боддог вэ? Яг хөө би нэг говьлтод бас нэг аялж явж байгаа. Аялж бид нар нэг төслийг хичүүлж явж байгаа нэг бавлаг гэдэг нэг мундаг нохооны тухай түүх сонссон. Зөв. Тэр нэрийг бичиж аваад тэгэл энэ нохоонд
сайхан амтан байна. За үнэхээр сайхан амтан байна. Тэгээ Монгол нохоо маань одоо бас одоо тоо толгойн ер нь хэрэг байдаг юм бол Яг албан ёсны бичиг баримттай бүртгэлтэй тоо бол энэ жилийн байдлаар 9000 орчим болсон байж байгаа. Тэгээ бид нар ч одоо нөгөө 1000-аас дээш толгойтой байж ич олон улсад бие даасан үйлдвэр болгон бүртгүүлэх гэдэг тийм бас заалттай байдаг. Тэрийг бол аль хэдийн хичнээн жилийн өмнө бас хангацсан. за надад л үнэхээр сайн байна. За хөөрхөн нохоо байна. Тэр Монгол нохоо үнэхээр гоё юм ээлтэй шүү. Айдас байхгүй. За нөгөө актер гадаадын нохоо бас айн шүү дээ. Яаж ч юм бэлээ гээд. За манай нохооны өштэй. Олон улсад үзүүлсэн амжилт нь ямар амжилтад үзүүлсэн бэ? Өнгөрсөн 2024 онд бид бүхэн дэлхийн ураг шалгаруулах тэмцээнд 3 монгол бахараа авч яваад за бас тухайн нохоонууд маань яг дэлхийд бүртгэдэггүй үйлдвэрийн нохоонууд дундаа бол авраг нь болсон. Тийм өндөр амжилт үзүүлээд бид нар бас монгол бахараа танилцуулаад ирсэн. За энэ жилийн үед 2025 онд монгол бахараа дэлхийд одоо бүртгэгдэх энэ цаг хугацаа ирсэн гэж ойлгож хүлээж бид бүхэн ажиллаа зохион байгуулад явж байна. За баярлалаа зөөгий. За энэ сайхан бүрдийн баяртай одоо байнга оролцож байгаараа энэ жилийн хувьд бол үнэхээр сайхан байна. За баярлалаа. Амжилт хүсье. За танд бас амжилт хүсье. Сайхан баярлалаа. За сайхан баярлалаа. Excuse me. Hi. Where are you from, Mrs.? Well, this is the Canadian ambassador, and I'm the British ambassador. So Canada Elchinsaid, Angela Elchinsaid, Oh. and this is the head of Asian Development Bank. Oh, okay. Yeah. You are good speaking Mongolian language. Drachen. How long be here in Mongolia? Nearly 2 years. Oh, okay. Yes, yeah. What is your feeling in Mongolian this Eagle Festival? Well, it's a beautiful day, isn't it? It feels like the start of spring, and it's great to see so many parts of Mongolia's beautiful culture on display, and it's great. It's great to be here. Have you ever been this first time and second time? This is my first time here. Actually, I haven't been to this event before, but it's a great event. Thank you, Mrs. Thank you. So Have a much. nice day. Thank you, Vaisha. Баярлалаа. Та их гоё монголоор их сайн ярьж байна. Монгол хэлийг хэн хаан сурсан бэ? London. Лондонд хэдэн жил сурсан бэ та? 2 жил. Та бол ерөөсөө юу юм бэ штэ? Ер нь би тантай англиар ярих дэмий хэлсэн байна. Монголоор ярьсан чи сайхан байна. Маш сайхан байна. За сайн байна уу та? Сайн байна. Сайхан урдж байна уу? Сайхан урж байна. За та хаанаас ирсэн бэ? Цаанууд баруун тайгын цаанууд да. Зөв. Ер нь бүрдийн баярт та ер нь хэд жилдээ оролцож байна? 2 дахь жилдээ оролцож байна. За. Ер нь гадныхны хувьд одоо бас цаагаа аваад ирэхээр ер нь одоо хэр монголчууд маань одоо ер нь сонирхож байна. Бүрдийн баяр их сайхан өргөн сайхан олон түмэн цугладаг энэ Казак үндэстний ер нь Монголын хувь соёлын нэг болоод одоо олон түмэн их нэр сонирхдаг сайхан болж байна. Жилээс жил өргөн дэлгэр болдог болсон байна. За та сайхан амжилт хүсье танд. Таны алдар нэр хэм бэлээ? Намайг Батнасан гэдэг. Батнасан. За баярлалаа танд.
сумын устаа нороноос ирлээ. Ээжигээ дагуулад өчтөр хотод орж ирсэн. Тэгээ ямар ч байсан нөгөө нутагт нь очиод бүрэгдээ харж чадахгүй юм чинь. Нөгөө цаг зав байхгүй болохоор ойртод ирсэн дээр нэрээд Казак төмний одоо соёлыг үзээд амжиг гэж одоо ойртод ирсэн дээр л давхад ирлээ. Баян үлгэрүүч одоо 2000 орчим километр гэсэн чинь бас зайтай шүү дээ. Нэлээд зайтай. Тэгээ хоттой манайх ойрхон байдаг болохоор ойртод ирсэн дээр нь ээждээ сонирхуулаад өөрөө сонирхоод авъя гэд. Их ч одоо нас өдөр хэд үрж байна? Ээж 86 нас үржээ. Оо та сайхан настай юм биш үү? Ануух харагч байна. Дэжгүй уулзсан Дэжгүй сайхан байна. Гоё юм байна. Их сайхан мэдэж явна. Их баярлаа. За их ч 100 насалж 6 да таяг тулаарай. За сайхан байна. Оо сайн байна та. Саха аварж гин үү? Саха аварж. За ажил дээр сайн. Тавлаг. Таач сайхан эртний гоё, хуучны гоё хаш өргөтэй юм байна шүү дээ. Дээр үе социализм үед мөн Ватрын 460-аас өгөхөөр би өгөөгүй юм ба. За социализм үед УАЗ 469-ээр өгөөгүй их сайхан хаш өрг байна. Одоо бол ерөнхийдөө нэг том 5 ч гэсэн өгөхөөргүй өргөө шүү дээ. Тэгээд энэ бол байж л ийм та. Байж их тийм ээ. Би Австралисэн. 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 Юу анх удаага ирсэн үү? Монголд. Монгол зогжин. Зогжин. Цөөхөн жил. Цөөхөн жил. За. За ястаа гоё харагдаж штэ та ч одоо. Гоё. Тий. You are good looking. Баярлалаа. It's like a Mongolian. Юндэн гого. За би Монголд сурчин жахан Гоё байна. Сайхан байна. Сайхан байна. Нэр хэм билээ таны нэр? Таны нэр Craig. Таны нэр? Таны нэр Craig. Craig. Миний нэр Craig. Craig. Түүний? Миний нэр Ганузи. За Craig гэдэг одоо энэ Австралиас ирсэн залуутай сайн уулзлаа. Бас сайхан байна. Ер нь одоо би ч одоо нэг англи хэлээр ярих гэдэг шаардлагагүй. Ер нь сая ингээд явж байсан чи манай англи хэлчин сайдын, канадын хэлчин сайдын нөхдүүд, за энэ Австралиас ирсэн нөхдүүд ер нь монголоор маш сайхан ярьж байна шүү. Ер нь манай монгол соёл одоо манай бүгдийн баяр гэдэг чи өөрөө бас одоо манай монголчуудын үн эрдэнэ одоо шуулхан бас нэг том баяр маань одоо Казак төм манд одоо уламжлагдаад үлдсэн. Тэгээ энэ сайхан баяраар одоо ингээд ирээ явж байхад сэтгэл санаа үнэхээр сайхан байна да. Ингээд маш олон дэлхийн олон үндэсний ястангууд жуулчид ирсэн. Одоо бүр хөдөө орон нутгаас ч гэсэн одоо энэ сайхан баярыг үзэх гээд ирсэн хүмүүс байж байна. За тэгээ та сайхан баярлаарай. За баярлалаа. Монгол баяр. За баярлалаа. Данслах юм замын өргөцсөн байгаа. Баян үлгийд болсон одоо бүргэдийн баярыг тэргүүн баярыг эзэлсэн. Одоо ийм сайхан өөрсдөө сайхан болов байна. Түмэн болдох одоо ячуудын авхалт самбар сэрсэн. Одоо нэг ёстой мөрөн усналтын нэгэн төрөл болох ячуудын одоо наадгаа болно. Тийм учраас та бүхэн бас энэ талбайд үзэх юм олонтоо амархад нэлээд татаа байх боломжийг та бүхэнд бүрдүүлсэн байгаа шүү. За энэ жилийн бүргэдийн баяр үнэхээр сайхан болж байна. Би тэгээ ерөнхийдөө бүргэдийн баярын түүхийг бол сонсч ирсэн. Одоо өдөгөөгөөс 25 жилийн орчим гэдэг чинь бараг тасрах шахсан, мартагдах шахсан энэ одоо бүргэдийн баяр өнөөдөр ийм сайхан нийцгэр олон улсын арга хэмжээтэй сайхан болчихжээ. Мэдээж одоо та бас энэ бүргэдийн баярыг анх үүсгэн санаачилсан бас одоо цөөн хүмүүсийн нэг. Тийм учраас одоо бидэнд яг энэ түүхийг ярьж өгөх. Тэгээ энэ бүргэдийн баяр анх 1999 онд Монголын бүргэгчд холбоо гэж холбоо байгуулагдсан. Энэ холбоог тухайн үед Казбек, Медовхан, Эдлхан гэд 3 нөхөр ах байгуулад Казбект манай аав байгаа. Тэгээ энэ холбоог байгуулад анх Баян-Улгийн аймагт бүргэгчдийг цуглуулад бүргэдийн томоохон баяр хийж байсан түүхтэй.
Казахстан, Кыргызстаны бүргэдийн одоо энэ шуулж байгаа нөхдүүдийн ур чадвар манай баян уйлгийн казак одоо манай монголчуудын маань ур чадварын хооронд ер нь зөрүү ялгаа юу вэ? За энэ анх хүн дэлхий 6000 жилийн өмнөөс бүргэдийг гартаа засгасан гэж үздэг түүхэнд. Гэхдээ энийг бол маш ёс заншлыг маш сайн хадгалж үлдсэн улс бол Монгол улс. Тэр нь одоо баян уйлгийн аймаг. Яг баян уйлгийн аймагт бүргэдийг маш сайн гарцуулсан. Анх Казахстан улсад бидний дараа бүргэдийн баярыг зохион байгуулахад манайхаас нүгж утсан хоёр нөхөд төрүүлсэн байдаг бас. Нэг хоёр дөрвөнд орсон байдаг. Ер нь манай соёл ер нь түүчээлэл тийшээ очичоод одоо зурганд нь гал асааж өгсөн байж тээ. Тий, тэгс. Миний над нь Салават. Миний нэр Салават. Одоо энэ тэмцээнд оролцохоор Киргиз улсаас ирсэн гэж байна. Одоо энэ баяр сайн болж байна. Энд оролцсондоо баяртай байна. Манайд бол бүргэдийн тэмцээнийг бол тал газар зохион байгуулдаг гэж байна. 200-300 метрд уралдуулдаг. Тэгээд уралдахдаа нөгөө секундометр ашиглаад харин энэ Монгол улсад болохоор өндрөөс доошоо уруудаж тэмцээнд оролцдог юм байна. Энүүгээр онцлогтой тэмцээнд оролцуулж биднийг өөрч дуудсанд маш их баярлалаа. Монгол улстай маш их талархснаа илэрхийлье. Чакрапшинда оюнга чакырган дараагаар Қазақстан Республикасының келіп отыр. Миний нэр Жалгас Овхтос Сэрх болсон. Би бүгд найрамд Казахстан улсаас ирсэн. Манай Казахстан улсад энэ сүүлийн үед бүргэдийн баяр маш их эрчимтэй хөгжиж байна. Одоогийн байдлаар 100 гаруй бүргэдчинтэй болсон. Одоо манай улсад бол 5-аас 10 бүргэдийн баяр зохион байгуулж байгаа жилд. Бүргэд гэдэг энэ үндэсний өв соёл бол Казахстан улсад спорт болон хөгжиж байгаа юм. Албан ёсны дасгалжуулагч та. Тэгээд бас бүргэдчид нь сар бүр сайлан авдаг. Одоо мэргэжлийн бүргэдчдийг бэлтгэж байгаа юм байна. Өндөр сайлан бол 400 мянган тенге гэж байна. 400 мянган тенге буюу манай төгрөгөөр бол 2.8 сая төгрөг юм байна. Хамгийн бага сайлан бол 100 гаруй мянган тенге буюу одоо 700 мянган төгрөг юм байна. Биднийг анх Монгол улсад ирэхэд ухтаж аваад ийм том газартаа байршуулад сэтгэл гаргаж байгаа Монгол түмэндээ маш их баярлалаа. Тэмцээн бол маш өндөр хэмжээнд зохион байгуулагдаж байгаа. Тэнд би их талархуштай байгаа. Миний хувьд бол анх удаа ирж байгаа нь маань гэж байна. Монгол улсын бүх ард иргэдтэй талархснаа илэрхийлье. Ялангуяа манай нийслэл аялал жуулчлалын газрын Чингисийн өрөө жуурчны бааз тэг ингээд маш олон байгууллага хүмүүсэнд бас оролцоод үнэхээр байгуулж байгаа энэ арга хэмжээ зохион байгуулалт үнэхээр гоё сайхан байна. За тэгээд энэ одоо сайхан баярыг бас зохион байгуулж одоо үүсгэн байгуулагчтай нэг одоо Далайн хааны хүүтэй Бехтастайгаа уулзж байна. За Бехтасаа энэ жилийн энэ бүргэдийн баяр одоо ямар болж байна? Одоо хэд дэх удаага оролцож байна таны хувьд? Анх удаа ирж байгаа. Энэ Улаанбаатарт зохион байгуулагдсан бүргэдийн баяр болсон бол тасархай юм байна шүү дээ. Бид нарт бол манай аав ч юм бол 9 сарын одоо 13-14-нд бид нарт манай аавын зохион байгуулалтад бүргэдийн баяр байгаа шүү дээ. Бид алтай цомтой одоо нүүдэлчдийн баяр гэдэг тийм баяр байна. Энэ бүргэдийн баяр чинь одоо энэ жилийн одоо эмэгтэйчүүдийн баярд одоо давхцаад улам гоё болж штэ. Ямар гоё болж байгаа юм бэ? Сая баян уйлгийн хэдэн бас найз ах нар маань сая ирсэн тэр уулын тэр дээр таг дээр бид нар чинь сая да 20-од бүргэдчихэд бид нар хамтдаа суудсан. Тэгээ үнэхээр гоё хямартай харагдаж байна. За тэгээд дүүдээ сайхан аз хямрыг хөсөн өрөөё. Тэгээд одоо бас тэмцээнд оролцох гээд бас нэлээ яараа байгаа. Тэгээд одоо амжилт хүсье дүүдээ. Баярлалаа. За баярлалаа. За би нэг гоё газар ороод ирцээ. За энэ юу вэ мэдөө? Манай рестораны нэрээ хоншуур. Нөгөө нэг аврах хоншуур чи юм байна штэ. Тийм үү. За арай тэнднэ. Чингисийн өрөө жуурчны бааз дээр ирээд эдний хамгийн гоё хоол гэсэн чинь 50 арзан байрын одоо талын баатруудын хоншуур гинэ. Яг хөө тэгтээ идэж үзснэ. Тэгтээ би наанаа штэ. Ийм гоё сайхан одоо өхрийн сайхан сансан мах ардаа. Өстой гоё дүрлгэнд дүүрээд. За одоо нэг гоё Монголын одоо гоё хүмүүл таан тий. За ингээл хэдэндээ.
Би бол одоо ингэж ичдэг. Ингэж үтэн. Үхрийн махан тушаанг гэж одоо ямар гоё байдаг вүлээ. Ингэж гоё хийсэн байна. Зүгээр амандаараа л одоо хайлж байна. Одоо юу нөгөө Японы вагийн үхрийн мах, Монгол вагийн үхрийн мах ч одоо энд байна шүү дээ. Үнэхээр одоо бэлчээрийн мах гэдэг чи одоо энэ. Одоо ийм гоё мөнгө аяганд одоо ийм сайхан бүсгүйн гараас одоо сайхан цай зоглоод за баярлалаа. Халуун цайгаа жоохон хөргөж жагаад уунаа. Монголчуудын бас нэг хоолны бас соёл дээр ийм халуун уушраа чиглэлээ идэхээс өмнө хурууныхаа өндгөөр ингээ сайхан халааж ээж доторх одоо хий хуугаа гаргаж ээж даатан хазаад одоо юу энэ ч одоо 65 мянган уушраа авахд тавуулаа идэх юм байна шүү дээ. Тэгээ нэг хүндээ ингээд бодоод үзэхэд энэ чинь одоо маягтай гоё. Тэр үлдээсэн ч ёстой. Ямар гоё юм бэ? Ийм гоё уушрыг иднэ гэдэг чинь ер нь их азтай явж шүү. Манай Чингисийн өрөө жуушны бааз дээр би ийм гоё хоол байна гэж ерөөсө бодсонгүй. Энэ одоо сайхан бүрэгдийнхаа баярт орчоод энд сая хоол идэхээс загсан чинь нэг хуушур нэрштэй. 3 хуушуртай тэнцэж чинь. Тэгээ нэг гоё өөх махан их гоё алгалсан. Яг гоё ингээд гараараа их гоё хэрчсэн. Ер нь гараараа хэрчнэ гэдэг чинь одоо манай монголчуудын бас нэг хоолны соёлын нэг том хэсэг шүү дээ. Ягаад гэхээр нөгөө махачин машинтаа нэг шимшүүсээ алдаад муухай олчдаг. Гараараа ирчиж хийж байгаа энэ хоол бол зүгээр үнэхээр одоо гайхамшиг. Арим газрын хуушрыг идэхээр нэг юм 0 тас байдаг шүү дээ. Энэ бол ерөөсөө маш гоё. Ерөөсөө 1-2 дугаар хоол шиг ерөөсөө шүлэн нь бол үнэхээр сайхан байна. Энэ хардаа хүмүүл таанаа гоё хуушрын дээрээ хийж байгаа. За ингээл маягтайгаа идчихэндээ. Зарим хүмүүс чинь хуушрыг идж жагаад урдыг орхичдаг шүү дээ. Энийг бол орхиход хайран байна. Манай Чингис хааны хүрээ жуушны бааз бол яг Улаанбаатар хотоос бол маш ойрхон их сайхан одоо хаанч одоо гадны жуулчид ирсэн нүд хужирлах те үнэхээр гоё юм даацтай сайхан үнэхээр бас нүнжигтэй гоё юм гоё хөрөнгө оруулалт хийсэн байна. За хажуу талд гоё гэр байдаг шүү дээ. Нөгөө 1000 ирвэсний арьс тэр бол одоо бас гадныхын ирээд үзээд одоо үнэхээр гайхдаг зүйл. Төв аймаг руу явах замд одоо энэ гоё сайхан жуушны бааз дээр ирэхэд бол одоо хаач явсан одоо гоё нүүр улаахааргүй гоё байдаг. Үнэхээр одоо би энэ дээрээ үнэхээр баярлж байна. Ялангуяа энэ гоё одоо бүрэгдийн баяр гэсэн том арга хэмжээндээр манай Чингис хааны хүрээ энэ жуушны баазынх ингээд одоо маш сайхан гоё одоо үйлчлэгэнс гоё юм байна. Хоол нь амттай байд юм байна. Энэ хоол бас арай л одоо бас одоо дэндүү хоол байна. Бүр ийм том тасаг хоолаар та. Хоолны тэгээ юм томдоо болохоор нэг гоё доо байгаа ш. Хамгийн гол нь амт чанар бол үнэхээр гоё байна. Монгол хүний хань мориороо их бахархдаг. Тэгээд одоо энэ морьтын Монголын морьт намнаа дахиад энэ бүрэгдийн үзүүлбэр тэр мөртөр одоо бүгд дэглэрээ игээд гоё жива. Одоо Монгол хүн гэж одоо яаж одоо дэлхийн өв соёлд тийм аа их хандва үзүүлж явж байна. Энэ бүхнээрээ бахархаж би бас энэ бүхний үзээд их сэтгэл догдолж их уярж явлаа. За окей баярлалаа.